Өдрийн мэнд хөө. Ямар нэгэн мэнд төргий. Баярлаа. За би ч гэсэн ямар нэгэн өдрийн мэнд биш үү? Үгүй бодож явах ярь ш. Ярил алан шүү мэн чи заа ёо. Тамагын мана хага дурагата аюулгата хурдан дигэн дилдин. Дурак. Одоо батлагыг баттулга шийд баттулга болов. Энэ баттул баттулга чи баттулга бол баттул одоо баттулга баттулга явж байгаа. Тэр баттулга алчтив байна. Дараагийнх нь. Ер нь төвийн аймагуд болон зүүн баруун аймагуудаар малыг болгоо их байсан. Одоо гэтэл Монголд бол хавтгаагаараа зүүн аймагуд толгойд болсон. Тэгээд баруун аймгийн нөхдүүд зүүн аймаг шилжүүд оцсон. Оо май нига юу вэ? Тэгээд одоо нөгөө хулгай гэдэг чи хавтгаа. Хизээ Сүхбаатар аймаг, Дорнод аймагт одоо малын хулгай байсан юм бэ. Чи чи юу ярэ? Юугээ балаараад байгаа чи чи. Аа? Батулга Үвэ! Муу сайн олигарх, муу сайн ш, муу олигархууд усыг үлчилж зэ. Миний тарих зүрх хоёр бол ойрхон байдаг. Хүзүү бүгэлдээ учраас. Оо тэр бол ойлгомжтой. Дөөр ийцэн хүмүүс ч байж л, би байж л байгаа юм чи би. Би байж л байгаа заа ёо чи. Олон битээ яриад ээ заа. Хилгүүр цайлд орчиж байгаа юм те. Эрүүдэн шүүсэн гэдэг байгаа тэр нэг эвлүүлэг болсон кино зургийг үзсэн. Кино зург гэж харж байгаа нь. Чи амдрал дээр яаж жижиглэхэ болчих вэ? Тэр бол эрүүдэн шүүлтсэн хэлбэр биш. Ер нь зүгээр Монгол улсад өмнө эрүүдэн шүүлт байсан, өнөөдөр ч байгаа. А цаашдаа ийм байдлаар байх юм бол байх болно. Оо зааж. Бид нар цалин дээрээс 3.2 тэрбум төгрөг хэмнэ гэсэн энэ тооцоо гаргаж байна. Яг энэ жил нөгөө жилийнхээ эцсийн дүнгээр болно шүү дээ. А том үчи юм байна. А том үчи юу вэ? Ятас. Яг энэ бүтгчтэй. Байга байга амьдралдаа сэтгэл хангалуун биш шүү. Яг тэгэхээр өмнөх оныхон төлөвлөгөөний гүйцэтгэлийг хараад ой амруу хэл хөөе. Энэ таны садар самуу сурчлаг газар биш шүү. Юу яриад байгаа юм? Тэр казино асуудал бол бүсэн үүдэн ярихгүй. Ороод гардаг л газар шүү. Тэдэр энэ За. Хөнгө үйлс хугацааг 5 жил болгосон. Ажлын хэсгээс гар. Болио. Юм хэлж байна. Хөнгө үйлс хугацааг 5 жил болгосон. Ямбатар ажлын хэсгээс гар. Ажлын хэсгээс гар. Чи яг тэр хүний үг тасдаг юм бэ? Би гормийн сандгаар шүү. Энэ хөнгө үйлс хугацааг 10 жил байсныг нь 5 жил болгосон. Ямбатар ажлын хэсгээс гар. Тэгжээж юм ярина. Тойрондос цайл. Би заалаад өгье. Хацуулаа ажиллаж байгаа. За олон улсын гэрээ коннект нэгдэж чадж байгаа бол авлигатай тэнцэх газар гэхээс илүү. Нэг л асуулт асуултаа чи. Юу олон юм асуулт. Яс ширүүхэн бай чи чинь. Та гэж хэлэхээ зур юу хэлэх үдээ энэ охин дээ. Мэдэж байгаа тул түүнийг ялагдагчаар татсан байж болзошгүй байна. Судрыг баатан гарын дүгнж болдгүй гэж хичнээн өнөө гэмээ. Үйцүү хаанхын гуру атман бэ үй. Тэгээ нүгэ атмаш ухаад лаларч байгаа наа. Дэнгэсэн мэтний шийдэн болтын өмнөөс үйцүү хаанхын гуру атман бэ үй. Нэг зэргийн шанаа авах явдал бол байх зүйл гэж ойлгож байгаа ш. Нэг талаас уу бас. Үгүй. Батулга өөрөөр яагаад батулгыг үнэлт батулга аваад явахгүй ш. Батулгыг өөрөө одоо батулгыг бат. Дараагийнх нь. Батулгын ор би зүгээр л батулга чи би батулгыг тэр нэг би батулга тийм Ямар ногшин болоод нэ?
Төрсөн өдөр нь энэ 7 хоног тохиолдсон хаян хэрвээ сумьяа озор тэмүүлэн нарын гишүүдтэй төрсөн өдрийн мэнд үргээд Улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс ажлын амжилт сайн сайхныг хүсэрёё. Тэгвэл Монгол улсын гадаад төлбөрийн хөвчөж ярих юм бол засгийн газрын 5 тэрбум доллар байж чинь. Ирүүл юм уу сөхтөө юм? Батхойлоо. Гэртээ авч амар чи арх уудсан байна. Йоогагүй дээ. За би одоо энэ асуулаа ярихгүй болохгүй аамаа. Гамбат гишүүн хэвэн байгаа юм. Тэ Батхойл гишүүн шиг хилмээргүй байна. Шатрагаш. За үзэгчтэй. Хэсэг хугацааны сурталчилгааны дараа иргэн уулзцгаая. Ой. А зүгээр рекламцээ. Тэр зүүн юм юу байгаа бол юмсан тэгтэй. Ямар муухай хүмүүс вэ? Агта ганц л юм мартаж болохгүй. Хин ч вэ хамаагүй? Бүгд өөр юмтай. Угаасаа би юу нэлтгүй ингэж хааж байхгүй. За. Тэгш нэ. Тэгэд. За тэгэд. Ингээд. Тэгэд штэ. За тэгээ яаж яах нөхөр? Тэгэд яаж яах нөхөр? Энэ хэдэн настай хүн бэ? За би яаж мэдтий? 2004-ос 2012 он хүртэл үндсэндээ Монгол Улс авилгад идэгцэн ус байсан. Муу сайн ч өнөөдөр элбэгдэрч юм уу хилээл бай. Элбэгдэрч үед авилгад буурсан юм шүү. Авилгачтай хатуу тэмцсэн юм шүү. Йоо, ямар шаацсан гэдэг. Утахгүй элбэгдэрч баригданаа. Ямар ногш нь болоод нэ. Сайхан бэлэг зүгтаад гарчглаа. Ер нь шудраг усын хонгилыг бий болгосон нөхтүүд Монголын ард түмний төсвийн хөрөнгө өмч хөрөнгөийг хулгай хийсэн нөхтүүд баригдчихээж ял зэмээ авчихээж шудраг усын хонгил жинхнээсээ нурнаа. Харж л бай. Та яг өөрөө шудраг хүмүүс. Төлөхийт. За. Оо таавастаа. Гүн чи 512 шүүгч дотор нэг хүн тэрбум доллар хадгамжтай байж болдгоо мө? Болохгүй. Тэр хүний эгчийнх нь мөнгө байж болно, их нарийнх нь мөнгө байна. Шүүх шин бол үргэж ядуу байх гэсэн ойлголт байхгүй шүү. Та юу яриад байгаа юм бэ? Би тэр судлан даржаагийн ар гэрийнхнээс. Өөр. Тэр чингээгийн ар гэрийнхнээс. Өөр. Монгол улсын хууль зүйн дутаад хэргийн сайдын хувьд өөрчлөлт хийж байна аа. Би чамайг алах шүү. Би амьдралдаа өөрчлөлт хийж үзээгүй хүн шүү. Одоо бол гоё. Браво! Ямар гайхалтай юм бэ? Аа? За, нандимаа хийсэн цаа. Чи яаж ийна? Гэ дүмэнэ хэвэн яаж ийна? Манайд муу яаж ийна? Хөөе. Чи энийг холдоод авчихсан. Хичээсэн. Ямар хүчи? Яагаад хутлаа? Гэ дүмэнэ хэвэн яаж ийна? Манайд муу яаж ийна? Хөөе. Чи энийг яаж хийх вэ? Чи энийг зайлуул ач. Габаха. Чадахгүй. Найц нь авто. Сайхан гинэ. Ипотекийн зээлийн хүүг нэмэгдүүлээч. Писта. Энэ ипотекийн зээлийн хүүг нэмэгдүүлэх шаардлага бол хэрэгцээ үнэхээр одоо бодиттой болсон байна. Тэгэхээр энэ бол хэрэгцээ эрэлт бол шаардлага их байна. Баян хүнийг улам баяжуулдаг зүйл бол улс төрөл юм байна. Уг санал дэмжигдэж байна. Ой. Ван. Гол гогцоо тэр мангасыг шудраг усан хонглыг зад татхад одоо энийг хүнийг л аваа хайчих болох гэдэг нь ерөөсөө талбай дээр яаж ийнө иргэд мэн
Шудрагаас. Шудраг ёс гэдэг зүйл ер нь хаа гэсэн юм бэ? Байхгүй шттэ угаасаа. Мөн сайхан бүжээлэв. Цингэн хөвчлөж танихгүй хүний хайрлыг, үйлдвэрийг хайраад үл гэж бүгдээрээ тэмэрлэв. Би дүүлдэг бүжин бүжин хөөрөн байсаж хөвчлөж цингэн, асуудал гараад ирвэл араа дааж бас цогтж чадна. Би дүүлдэг бүжин бүжин хөвчлөж цингэн, хагас бүжин асуудал гараад ирвэл араа дааж бас цогтж чадна. Баяртай хэлж хашин, баярлаа хэлж хашин.